За, влог эхэлж байна. Талхны влог. За, би энэ талхан дээрээ бол хоёр оносон. Хоёр нь бол нэлээн гоё оносон. Даанч влог хийхээ мартсан байсан. Гэхдээ зүгээр ээ, би зураг татсан байсан. Эхний өдрөө шууд хүзээс тоглоо. Тэгээд унтаа шөнө Роналдог үзлээ. За, дараа нь шууд парк болсон. Парк орох зам талхан тавраа болсон. Талхан тавиас зарим авсан. За, очих зам маш сайхан байсан. Очоод шууд далайн дээрэмчний хөлөг онгоцонд суусан. Ямар гоё юм бэ. Бид дөрөөсөр болгоо ямар гоё байна. Энэ өдөр бүр аймар халуун байсан болохоор дахиад зарим авсан. За, тэгээ буцах зам ийм сайхан байсан. Байшингууд дээрээс нь зурагнууд их сайхан байсан. За, шөнө шууд лагер болсон. Лагер аймар сайхан байсан. За, нэг селфи хийсэн. За, ингээд сайхан унтсан. За, дараагийн өдөр нь аз хуур болсон. Аз хуураас шууд гараад дахиад нэг селфи хийгээд одоо KFC авахаар явж байна. За, нэг өглөө. Халуун гэнэ. За, одоо бид нар сая энэ олон улсын KFC авах гэж байсан. Гэвч маш их оочертой байсан. Тийм болохоор бид нар хуучин талхны KFC авах гэж байна. Талхан дээрсэн 3 дахь өдрөө сайхан влогоо эхлүүлж байна. За, баяртай. Болох нь уу? Бүрэн бүрэн. За, яг одоо дэлгүүр хятад цасхан авах гэж байна. За, тэгээд одоо сайхан KFC-ний гоё юм үзье. За, одоо энэ өлсөж байгаа хүн үзээд юм шүү. Энэ KFC реклам биш шүү. Tomorrow. За, 6 сарын 26-ны өдөр байна. За, 7 цаг хэдэн минут. За, сая нэг сайхан хөлбөмбөг үзсэн. Одоо дараагийн хөлбөмбөг болтол одоо сайхан сагс тоглоодох юм. Гайгүй 30 минут л тоглолт. За, үзэлцгэндээ. За, одоо хөл бөмбөг дууслаа. За, одоо гараад ирсэн байна. Одоо үеэлийга давталгаас нь авч талхан 50 руу очиж одоо сайхан цасхан иднэ. За, ёо, такси өрөө эхлэв. За, одоо сая таксинаас буусан. Тэгсэн чинь одоо хаана байдгийг сайн мэдэхгүй л байна. За, ямар ч байсан олно. За, нэг модон дундах одоо сургууль ч гэх юм уу. Нэг газар олсон. Энэ одоо муу юм байгаа. Математик англи хэлний сургалтын төв гэсэн. Гэхдээ бол яалтчгүй л модон дунд л байд юм байна. За, одоохондоо олсон газар маань энэ ер нь бол юм болгон сургууль шиг харагдаад байна. За, гэхдээ одоо цаг нь арай болоогүй юм чинь бас юм өөр сургуулиуд харж л байл. Цэцэрлэг байна. За, золохгүй юм байна уу? Бид нар дуурчлаа. За, сая ярьсан. Тэгсэн чинь энэ хавьд байдаг сургууль биш гэнэ. Одоо нэг ийшээгээ явж байгаад байгаа гэж байна. За, учраас очив. За, олсон сая. Сая таарад одоо аймар гоё гоё саваад явуулч. Сайн байна уу? За, одоо энэ хавьд сондөр гээд нэг гоё пирожкигээрээ алдартай сайхан газар байдаг гэнэ. Тэ? За, одоо идэнэ гэж байна. Энэ газрыг танилцуулаад өгөөрэй. За, танилцуулаад өгөөд. За. За, би танилцуулъя. За, энэ байшин маань бол 2008 оны хэрэгтэй энд бол баригдаж байсан байгаа. А тэгээд энэ за зутлаа байна. Аймар гоё харагдаж байна. Тийм ээ, 16 давхар харагдаж байна. За. За, хоол идсэн байна. За, одоо энийг ичээ сайхан нөгөө талхан тавина. Мм. Вау, талхан тавьдлаа. Нүл шалдан хүүхдүүд. Оо, байхгүй. Тухайн наадах чи байхгүй болсон. Ээ, хөө. Нодчлоо, нодчлоо, нодчлоо. Готломтой нодчлоо. Яа. Ой, кинон дээр гардаг газар шиг. Хөө, амар ууслаа вэ надад чи. Болзоонд явах гэж байгаа хичээгээд хятад байгаа. Цэцгэн гарт. Залуу. Охин. Аа би гэгч нэгэн охин байж. Түүний гарнаас цэцэг ургаад салахгүй байж. Энэ юу вэ? Энэ дотор тоологч байна. За, яг одоо 16 давхрын гадаа байна. Би яг одоо энд яагаад ингэж зогсож байгаа вэ? Би яг одоо яагаад энд ингэж зогсож байгаа вэ гэвэл, за, оройн лагерь явсан, одоо намайг хараад одоо тэнд юу хийснийг одоо мэдэж болно. За, буцахад бороо орж байсан, одоо тэг очиод сайхан унтсан. За, өглөө болсон. Өнөөхөн л сурсан зангаараа. Хөл бөмбөгөө үзсэн. За, өдөржингөө хийцгүй байсан. За, дүрмийн дагуу оройн лагерь болсон. За, лагераас буцах цаг болжээ. За, сайн байцгаана хүмүүс, саячангаа би волейбол тоглосон шүү. Юу хийсэн бэ гэж бодож байвал. Tomorrow. За, өглөө болсон, Роналдог үзсэн. Дараа нь Мессиг үзсэн. За, энэ бол нууц төлөвлөгөө. За, явах цаг болжээ. Одоо явъя да.